Нэг тийм хүн. Тэгээд та нар ч гэсэн ингээд гоё яваарай. Би гэхдээ тийм юм бол өрөөл өгнө шүү. Тэглээ да. Та нар тэг гэртээ тэмдэглэх үү? Эсвэл гадуур тэмдэглэх үү? Угаасаа өөрсдөө би бол гэртээ бас гадуур. Гадуур найз залуутайгаа бол хамт байна. Гэртээ бол торт идээд. Ер нь гэртээ л тэмдэглэнэ тий. Гадаа найз залуутайгаа л байх болохоос. Би ингээд нүүрээрээ бол тийм аймар буралдаггүй байхгүй юу? Гараар л аймар буралдаг. Тийм байгаад би тэгээ гарнаасаа жоох ичдэг, ингээд царайнаас маань жоох өөр. Тэг ингээд гараа ингээд миний царайг газар эсвэл ингээд гараа ингээд хүмүүст ингээд харуулахаар бас жоох ичдэг байхгүй юу? Тийм болохоор зүгээрээ л гараа. Би тэгээд ер нь бол нэг тиймэрхүү. Ингээд би ингээд угаасаа байнга нүүрэндээ бол ингээд арчаатай байж байдаг. Тэгээд ер нь бол царай маань ингээд арьс маань бол энэ нүүрний арьс бол ингээ аймар борж мордоггүй. Ер нь бол зөвхөн гар, хөл эднэрээр л миний энэ хүзүү мүзүү бол ерөөсө боролдоггүй. Хүзүү борлох юм бол угаасаа царайнаасаа ингээ ялгарч харагдах болохоор. Гэтэ одоо ч бас ялгарч харагдаж байна л да. Тийм газ. Энэ ерөөсөө аймар ялгарч харагдаад байгаа, ойрд ингээд угаасаа ялгарч харагдаад байгаа. Тэгээ би мартын 8-аар бол би аймар гоё бичлэг хийнэ гэж бодож байгаа. Би заавал бичлэг хийнэ. <clears throat> Мартын 8-аар бичлэг хийж магадгүй, reel хийж магадгүй. Яг энэ шиг ингээд ийм богинохон хугацааны бичлэг reel. Болчлоо. Нийм. За ингээд юу очлаа. Хөөе аймар тий зүгээр энэ чинээсээ зүгээр ингээл сүүлдээ зүгээр К-драма. Тэгээд тиймэрхүү байна. Одоо тэгэл мартын 8 болтол бичлэг хийхгүй. Угаасаа нөгөөдөр штэ. Оо тэгээ нөгөөдрийн яг маргааш нь би бас бичлэг хийнэ шүү. Нөгөө 40 дугаар сургууль явж би урлагийн үзлэгээ бэлдэнэ. Гэтэ та нарт бол бүжиглж байгаагаа бол үгүй бүжиглэхгүй дуулна. За за. Bye..